За та бүхний энэ өдрийн амар амгалан айлтгын эрүүл мэндийн яамнаас коронавирус халдвар буюу COVID-19-ийн талаарх ээлжит мэдээллийн цаг эхэлж байна. За коронавирус халдвар буюу COVID-19 дэлхийн 216 улс орон нутаг дэвсгэрт бүртгэгдэж 5,676,000 хүн өвчилж 251,000 хүн энэ өвчний улмаас нас барсан байна. Одоо 2,400,000 гаруй хүн эмнэлэгт хэвтэн эмчлэгдэж байна. За мөн 2,400,000 гаруй хүн эдгэрсэн бол 2,9 сая хүн эмнэлэгт хэвтэн эмчлэгдэж байна. За сүүлийн 24 цагт нийт дэлхийд дахинаар 92,000 хүн шинээр өвчилж 3,000 гаруй хүн одоо нас барсан. За энэ нь бол өмнөх өдрийнхөөс өвчлөл 18,000-аар нас баралт 1,000 гаруй тохиолдолд нэмэгдсэн байна. За ингээд дэлхийн 20 гаруй улс орон нутаг дэвсгэрт сүүлийн сар коронавирус халдвар буюу COVID-19 бүртгэгдээгүй хяналтандаа авсан гэж үзэж болохоор байна. Гэхдээ зарим орнуудад 1-2 алаг цог тохиоллоор өвчил дахин бүртгэгдэх хандлага ажиглагдаж байна. За манай хөрш Оросын холбооны улсын өвчлөлийг танилцуулъя. За 24 цагийн дотор 8,900 гаруй хүн шинээр COVID-19-аар бол өвчилсөн. За олон аймагт хил залгадаг Буряд, Ирхүү, Тува, Чит мужуудад өвчил өмнөх өдрийнхөөс 54-өөс 112 тохиолдолд нэмэгдсэн. За ялангуяа Ирхүү хотод сүүлийн 3-4 хоног бол өвчил тасралтгүй нэмэгдэж байна. За ийм учраас бид нар тайвширч өрөөсөө болохгүй маа. Бидний симхийгээр өвчил одоо орж ирэх магадлал асар өндөр байна. За дэлхийд дахинд коронавирусын одоо дэгдэлт өндөртэй том гүрний дунд бид нар сүүлийн 5 сар одоо амьдарч байна. Бид өчүүхэн ч анхаарлаа сулруулж болохгүй. Амны хаалтаа зүүх, гараа сайтар савндаж угаах, хүн хоорондын зайг 1.5-аас 2 метр барих, гадуур дотор дэмий сэлгүүцэхгүй байх нь бидний цаашдын амьдралын дадал хэвшил болох ёстой гэдг нь одоо харагдаж байна. За ингээд манай улсын хувьд мөн 179 хүн өнөөдөр ажиглалтанд шинээр орж 36 хүн ажиглалтнаас гарч гэрийн тусгаарлалтанд бол шилжлээ. Одоогоор 1262 хүн ажиглалтын байранд бол байна. За өнөө өглөө Алтан булгийн боомтоор 340 гаруй хүн одоо ирсэн. За үүний 40 гаруй нь халдвар төвчин судлалын үндэсний төвд бол тусгаарлагдсан. За одоо ингээд архаг хууч өвчтэй 105 хүнд 26 их хэмж 46 эрсдийн тэмч эмнэлгийн тусламж үйлчилгээг бол үзүүлж байна. За орон нутгийн 14 чиглэлийн галт тэргэнд 10 эрүүл мэндийн ажилтан 2842 хүнд коронавирус илрүүлэх тандалт судалгаа хийсэн. За одоогоор сэжигтэй тохиолдол илрээгүй байна. За мөн 24 цагийн хугацаанд 119 дугаартай утсанд 170 дуудлага бол ирсэн. За энэ дуудлагт бол ихэнх нь коронавирус халдварын урьдчилан сэргийлэх талаар зөвлөгөөг авсан байна. За мөн шуурхай 119 аппликейшнээр Америкийн нэгдсэн улс, Швед, Япон улсаас 5 иргэн уцтаж коронавирус халдварын эмнэлэл зүй, эмчилгээний талаарх мэдээлэл зөвлөмж авсан. За манай иргэдийн хувьд бол хүмүүс гадаад талбайд бөөгнөрч тамхи дамжуулан татаж байна гэсэн ийм одоо санал ирүүлсэн байна. Тэгэхээр коронавирус халдвар бол та бүхэн мэдж байгаа шүлсээр дамжиж халддаг. Шүлсээр дамжиж халддаг учраас тамхиг дамжуулж татах явдал бол асар их эрсдэлтэй гэдгийг бол та бүхэнд дахин одоо анхааруулъя. За мөн нэг жишээ хэлэхэд Европын орнуудаас коронавирус халдварын улмаас хамгийн бага хохирол амссан улс бол Герман улс байгаа. За ингээд энэ Герман улсын энэ хохирол бага авсан одоо амссан энэ нууцын гол хэсэг нь бол хүн хоорондын зайг ягштал одоо баримтлсан үйлдвэр худалдааны газар тэр битгий хэл гэр бүлийн одоо хүрээнд ч гэсэн зай барих, хүний бөөгнөрл үүсэхгүй байх энэ дэглэмийг сайн баримтлсан учраас за коронавирусын халдвараас хамгийн бага хохирол амссан гэж бас дэлхийн эрдэмтэн судлаачид үзэж байгаа юм байна. За ингээд дэлхийн эрүүл мэндийн байгууллагаас бид нар онцлогоор за шинжилгээний материал, урвалж онцлогоор их мэтэн олон зүйлийг бол авч байгаа. За энэ бүх зүйлийг бол манай DHL компани нийгмийн хариуцлагын хүрээнд маш богино хугацаанд тээвэрлэн одоо бид нарт тусалж оруулж ирж байгаа. Ийм учраас бас эрүүл мэндийн байгууллагынхаа нийт ажилчдынхаа өмнөөс DHL компанидаа баярлсан талархснаа илэрхийлье. За ингээд дэлхийн бус орнд коронавирусын халдвар ямар байгаа талаар мэдээллийг танилцуулнаа. За сайн бацгаана уу. Халдварын нөхцөл байдлын талаар зарим мэдээг товч танилцуулъя.
За Америк нэгдсэн улсад өчигдөр 25,000 шахам шинэ халдвар 592 нас баралт бүртгэгдсэн байна. За нас баралтын хувьд өмнөх өдрөөс ялимгүй буурсан байна. За халдварын цөм Нью-Йорк мужи улсад өчигдөр хамгийн цөм буюу 73 нас баралт бүртгэгдлээ. За нэгдсэн улсын хэмжээнд нийт бүртгэгдсэн халдварын тоо 1.6 сая гаруйд хүрсэн байгаа. За Бразил улсад өчигдөр мөн 24 цагийн хугацаанд 16,300 гаруй тохиолдол шинээр бүртгэгдэн нийт батлагдсан тохиолдлын тоо 391,000 гаруйд хүрчээ. За үүнээс эдгэрсэн тохиолдлын тоо 158,000 гаруй ба идэвхтэй халдвартай хүний тоо 208,000 гаруй байгаа гэж Бразил улсын эрүүл мэндийн яамны мэдээлэлд дурджээ. За өмнөд Америкт Бразил, Перу, Чили, Эл Сальвадор, Гватемала, Никарагуа зэрэг улсуудад халдвар хамгийн өндөр байгаа бөгөөд тархвар зүйн хувьд хүн амын дунд өргөн хүрээний тархалттай гэсэн ангилалд байна. За Европын бусад Оросын албаны улсад өчигдөр 8,900 гаруй шинэ тохиолдол бүртгэгдэж нийт халдварын тоо 362,000 гаруйд хүрсэн байна. За нас баралт 174 буюу өмнөх өдрүүдээс хамгийн цөөн бүртгэгджээ. За зүүн өмнөд Азийн бусад бүгд найрамдах энэтхэг улсад мягмар гарагт 6,535 тохиолдол нэмж бүртгэгдэн нийт тохиолдол 145,000 гаруй болж дэлхийн хэмжээнд халдварын тоогоор энэтхэг улс 9 дугаарт бичигдэж байна. За Номхон далайн баруун бусад бүгд найрамдах Солонгос улсад мягмар гарагт 40 шинэ тохиолдол нэмж бүртгэгдсэн байна. За шинэ тохиолдлуудын 37 нь дотоодын халдвар бол 3 нь гаднаас зөөвөрлөгдсөн тохиолдлууд байна. За түнчлэн цахим худалдааны үйл ажиллагаа эрхэлдэг нэгэн компанийн Сөүл хот дахь логистик төвд их хуурхайн тодорхойгүй халдварын жижиг голомт илэрсэн байна. За мягмар гарагийн байдлаар уг голомтоос 10 тохиолдол лабораторийн шинжилгээгээр батлагджээ. За мягмар гарагт бүртгэгдсэн шинэ тохиолдлуудын мөн дийлэнх нь шөнийн клубын голомтод халдвартай тархвар зүйн хувьд холбоотой бөгөөд уг голомтын батлагдсан нийт тохиолдлын тоо 250 тоо болсон гэж бүгд найрамдах Солонгос улсын өвчний хяналт сэргийлтийн төвийн мэдээнд дурдсан байна. За бүгд найрамдах хятад ард улсад өчигдөр гаднаас зөөвөрлөгдсөн нэг тохиолдол шинж тэмдэггүй 28 тохиолдол тус бүртгэгдлээ. За 5 дугаар сарын 26-ны өдрийн байдлаар тус улсад нийтдээ 1732 тохиолдол гаднаас зөөвөрлөгдөж 404 шинж тэмдэггүй тохиолдол бүртгэгдсэн гэж тус улсын эрүүл мэндийн үндэсний орооноос мэдээлсэн байна. Анхаарал тавьсанд баярлалаа. За Солонгос улсад 6 дугаар сарын 1-ээс эхлээд ихэнх ерөнхий боловсролын сургуулийн хичээлийг нээх гэж байгаа юм байна. За энэ нээхтээ бол үндсэн 3 шаардлага тавьж байгаа. Нэгдүгээрт нь одоо сургууль нээхийн өмнө зайлшгүй бүх анги танхим сургуулийн бүх газар нь ариутгал халдвар гүйтлийг бол хийсэн байх. Хоёрдугаарт нь анги танхимд ширээг 1.1-ээс 1.5-ын одоо хол зайтай байрлуулсан байх. За 3 дугаарт нь хүүхэд болгон өдөрт 3-аас 4 удаа солих амны хаалттай ирэх. Тэгээд анги танхимд бол одоо хооллохгүй байх гэсэн ийм одоо зарчмуудыг тавьж биелүүлсэн сургуулиудыг нээх ийм одоо арга хэмжээ авч байгаа юм байна. За ингээ халдвар төвчин судлалын үндэсний төвийн мэдээллийг танилцуулнаа. За сайн байцгаана уу та бүхэнд энэ өдрийн мэнд хүргэе. За 2020 оны 5 сарын 26-нд Хөсөөдийн 2 лаборатори Дархан уул аймгийн салбар лабораторид нийтдээ 248 хүнд шинжилгээ хийсэн. Үүний 241-д нь коронавирус илрээгүй. За энийг задлж хэлэх юм бол Хөсөөдөд тусгаарлагдсан 6 хүн, ажигдах байранд тусгаарлагдсан 171 хүний шинжилгээ, мөн тандалтын зорилгоор 8 хүнийг сорцыг санамсаргүйгээр сонгон авсан. Энэ нь Сүхбаатар дүүргийн нэгдсэн эмнэлэг, Чингэлтэй дүүргийн нэгдсэн эмнэлгээс авсан. Эдгээр сорцонд бол коронавирус илрээгүй. Дархан уул аймгийн одоо салбар лабораторид Сэлэнг аймгийн Алтан бодлогын боомтоор орж ирсэн 17 ачаа тээврийн жолооч, Орхон аймагт тусгаарлагдсан 46 хүний давтан шинжилгээ хийгдсэн. Эдгээрт коронавирус илрээгүй. За ингээд 248 шинжилгээ хийснээс 241-д нь коронавирус илэрсэнгүү. 7 хүнд коронавирус илэрлээ. Энэ дээр болохоор 2020 оны 5 сарын 26-нд Москва Улаанбаатарын онгоцоор ирсэн 6 Хөсөөдөд тусгаарлагдсан байсан 6 хүнээс эдгээр нь бол бүгд оюутан коронавирус илэрлээ. Мөн одоо урд нь
5 сарын 13-нд Оросын холбооны улсын цэргийн онгоцоор ирж тусгаарлагдсан байсан оюутны курс цэргийн оюутны давтан шинжилгээнд коронавирус илэрлээ. Ингээд өнөөдрийн хувьд бол 7 хүнд коронавирус илэрсэн. Эдгээр нь бүгд оюутнууд байгааг бол анхаарах хэрэгтэй. За ингээд сүүлийн тэр 13-нд ирсэн цэргийн онгоцоор ирсэн оюутны хяналтын шинжилгээг давтан хийснээр 14 дахь хоног дээрээ коронавирус илэрлээ. Тэгэхээр бидний энэ 21 хоног хянах энэ одоо схем бол маш зөв байгааг харуулж байна. Нилээн бас хожуу илэрж байгааг бид бас анхаарах хэрэгтэй. За ингээд өнөөдөр бас сайн мэдээтэй 6 хүн эдгэрч хөсөөтийн эмчилгээнээс дараагийн шатны совилор руу шилжлээ. Эдгэрч гарч байгаа улсууд бол 14 хоногийн эмчилгээ хийгдсэн байна. Мөн цэргийн сургуулийн оюутнууд байна. Тийм учраас оюутнуудын дунд бол коронавирусын халдвар их байна. Мөн оюутнууд бол бас хамгийн одоо богино хугацаа буюу 14 хоногийн эмчилгээний дараа хурдан эдгэрч дараагийн шат руу шилжиж байна. За ингээд нийт Монгол улсад батлагдсан тохиолдол 148 боллоо. Үүнээс эдгэрч гарсан 43 болсон. Эмчилгээнд одоо 105 хүн байна. Биеийн байдлыг үнэлэх юм бол хөнгөн 100, хүндөвтөр 5 байна. За тэгээд эмчилгээн дээр ярихад бол манай эмчнэр бол эмчилгээний баг ээлжлэн орж байгаа. Эхний ээлжүүд бол гарсныг та бүхэн мэдж байгаа. Гарсан ч гэсэн одоо Чимбаяр тэргүүтээ, ууган чимэг тэргүүтээ одоо гол сэхээний энэ туршлагатай эмчнэр дотоодд ажиллаж байгаа бүх эмчнэртэй одоо болон ажиллаж байгаа сувилагч нартаа удирдах зөвлөгөө өгдөг. Тэгээ манай эмчнэр бол одоо туршлагажж байна. 2-дугаарт бас одоо дотроо нөгөө амралттай явж байгаа штэ. Цуг тусгаарлагдаад явж байгаа учраас эмчилгээнд орлоо гарлаа амрах өрөөнд байж байгаа тий. Тэгэхээр бол одоо бид нар бол эмчнэрийнхаа эмч ажилчид сувилагчдынхаа тэр талыг ядрахгүй одоо анхаарал суулгахгүй талыг онцгой анхаарж байгаа. Бас түрүүн би танилцуулж ийсэн, мэдээлж ийсэн камер ажиллаж байгаа давхар тэгээ мөн одоо бид нар нөгөө манцар үүсгэж ариутгадаг тийм шкаф буюу тийм кабин хийж байгаа штэ. Тэгэхээр тэр бол одоо хувийн хамгаалах хэрэгслийн гадна наалдсан вирусыг одоо устгана. Тэгвэл тэрэнд бол найдахгүйгээр зөвхөн өмсөх, тайлах дээр онцгой анхаарал тавихыг бид одоо өдөр болгон сануулдаг. Тэгээ бас бие биенийгээ хяндаг, камераар бас хяндаг ийм үйлчилгээ, ийм одоо систем явж байгаа шүү гэдгийг хэлье. Тэгээ манай тандалтын одоо баг 15 баг ажиллаж байгаа. Эдгээр нь болохоор нөгөө ирсэн улсуудын солилцыг цаг алдахгүй цуглуулж хурдан шинжилгээнд оруулах ийм үйл ажиллагааг зохион байгуулдаг. Тэгээд мөн эренбэлэн ангилтыг манай эмчнэр онцгой онож хийж байна. Өнгөрсөн 5 сард бол туршлагатай болсон байна тий. Хэнийг одоо сонгон авч тусгаарлах, хин нь төрүүлж хаана аваачхаа эмчнэр маань зөв сайн хийж байна гэж бид дүгнж байгаамаа. За тэгээ өнөөдөр өглөө бол 6:30-д Оросын холбооны улсын Улаанхүд хотоос Алтан булгийн бомбтоор орж ирсэн 340 хүн зорчигч ирсэн. Үүнээс 40-ыг нь мөн сонгон авч хөсөөтөд өнөөдөр тусгаарлалаа. Тэгэхээр шинжилгээг одоо сорцоо хурдан авч хийн. Тэгээ мөн одоо энэ ажиглах байрнуудад тусгаарлагдсан байгаа улсууд бол нэг нэгээр орох шаардлагыг бид анхнаасаа тавьж зохион байгуулж байгаа. Тэгэхээр хүний нөөц, орон байрны одоо нөөц боломжийг бүгдийг нь уялдуулж, хооронд нь уялдуулж бид нар гаднаас иргэдээ татан авч байна. Тэгээ хамгийн гол нь бид нар бас онож хамгийн ядарсан залуу тэгээд оюутнууд те бага насны хүүхдүүд сэтгэл санааны хувьд бол одоо бас хүнд тусна те дандаа 17 20 дахь настай хүүхдүүд байна. Эдрийг бас хүний одоо нутагт голомтлсон газар тэгээд оюутны одоо хичээл хаагдаад ч юм уу байраа суулд гэж шаардчихдаг. Тэгэхээр нөгөө тэдний зарчим зөвлөдөө нийтээр олныг бөөгнүүлэхгүй тэр зарчмын дагуу бусад улс орнууд тийм арга хэмжээ авахд оюутнууд маань энэ тэргуунд хэцүү байдалд орж байгаа. Тэгэхээр бид бол онож оюутнуудаа олноор нь авчирлаа. Мөн одоо хурдан илрүүллээ. Тэгээд эмчилж одоо
зөв эмчилгээний тактик хэрэглээ. Мөн санаа сэтгэлийн хувьд бол дэмжлээ. Монгол одоо орчин өөрийн эх орон ээж ах トゥ нарынхаа хажууд ирсэн хүн сэтгэл санааны хувьд бол өндөр байгаа. Тэгээд түрүүн би бас анх хэлжсэн сэтгэл санаа бол эмчилгээнд маш чухал. Тэгээ эмч өвчтөн хоёр хоорондоо ойлголцож одоо бие биенийгээ одоо хүндэтгэж итгэлцэх нь хамгийн чухал юм гэж хэлж байсан тий. Энэ болгон одоо хоршиж байна, хавсарч байна. Энэ болгон дээр бид бол дүгнэлт хийж байгаамаа. За баярлалаа, амжилт. За нэмхүү захирлын мэдээлэлээс харахад ер нь манай улсад бүртгэгдэж байгаа коронавирус халдварын лабораторийн илрэл бол халдвар авсан даруйдаа ер нь биш, нэлээд хожуу 7-оос 10 хоногийн дараа зарим нь 14, 16 хоног дээр илэрч байгаа ийм хожуу илрэлт бол ажиглагдж байна манай орны хувьд. За мөн өнөөдөр бас бүгд найрамдах ард улсын судалгаагаар хүний коронавирус халдвартай өвчтний өтгөнд коронавирусын халдвар их өргөн, вирус их одоо таньцсан их өндөр байгаа гэдгийг тогтоогоод ингээд ийм учраас коронавирусын халдвар бол өтгөн ам мөрийн замаар одоо халдах магадaltaй болохыг бол дэлхийн нийтэд бол анхааруулсан байна. За ингээ өнөөдөр улам жил ёсороо 3 дахь өдөр халдвар төвчин судлалын үндэсний төвд эмчлэгдэж байгаа коронавирус халдвартай өвчнүүдийн эмнэл зүй, тархвар зүйн талаарх мэдээллийг танилцуулнаа. За сайн байцгаана уу. За тэгэхээр бид нар улсын хэмжээнд 1-р сарын 8-наас эхлээд өнөөдрийн хүртэл ажилласан үйл ажиллагаагаа өссөн дүнгээр та бүхэнд танилцуулж байгаа. За өнөөдрийн хүртэл бол бид нар 8000 орчим хүнд тандал судалгаа шинжилгээ хийсэн байна. За энэ тандал судалгаа шинжилгээ гэж юу хэлээд байгаа юм гэхээр 8000 хүнтэй нэг бүрчлэн манайхан бол асуум судалгаа авсан гэсэн үг. Хаагуур явсан хүн бүрийг шинжилсэн гэсэн үг тийм ээ. Тэгэхээр энэ олон хүнтэй олон дахин одоо 2-3 удаа давтан шинжилгээ авч ингэж ажиллаж байна. За энэ дээр бол халдвар төвчин судлалын үндэсний төвийн шуурхай хариу арга хэмжээний яг одоогоор бол 7 баг бол өдөр шөнөгүй ажиллаж энэ хүмүүсийн тандал судалгаа хийж ялгах, тусгаарлах, халдвартад тусгаарлах, халдвартын ажиглах байрыг тусгаарлах. За тусгаарлан ажиллах байрны тусгаарлах гэх мэтээр хүмүүсэд ялган эренбэлэн ангилтыг хийж байна. За бид нар бол с ิจ гтэй тохиолдол гэж бүртгэгдсэн 284 тохиолдлыг бүртгэснээс бүгд бол онш үгүйсгэгдсэн коронавирусын халдвар батлагдаагүй. За 3 дугаар сарын 10-наас хойш өнөөдрийг хүртэл Монгол улсад зөөвөрлөгдөн орж ирсэн, батлагдсан 148 тохиолдол байна. За энэ 148 тохиолдлын одоо 94 нь буюу 63% нь эрэгтэй хүйсний хувьд, 54 буюу 36.4% нь эмэгтэй байна. За батлагдсан тохиолдлуудын дундаж дас нь бол 24 нас байна. 8-аас 65 насны хүмүүс байна. За 8-аас 12 насны 5 хүүхэд, за 114 буюу 77% нь 17-оос одоо 16-аас 24 насны гадаадд сурдаг оюутан бас сурагчид байна. За ер нь орж ирсэн зөөвөрлөгдөн ирсэн тохиолдлуудын 86.5% нь бол Оросын холбооны улсаас орж ирсэн зөөвөрлөгдсөн байна. За бусд нь бол нэр бүхий одоо 9 улсаас бол өвчл бол зөөвөрлөгдөн орж ирсэн байна. За нийт одоо бүртгэгдсэн тохиолдлуудын нэг 57.4% нь буян тухайгаар үүргийн онгоцоор оруулж ирсэн зорчигсод одоогоор бол 42% нь бол алтан булгийн боомтоор орж ирсэн байна. За цаашдаа бол алтан булгийн боомтоор өшөө хүмүүс бол нэмэгдэж орж ирнэ. За өнөөдрийн байдлаар эдгэж гарсан 43 хүн сая хэллээ. За нэг өвчтний ор хоног бол дунджаар 30 хоног байна. 10-аас 10-аас 55 хон жийжлүүл хүн өвчтөн бол эдгэж байна. За эдгэрч гарсан хүмүүсийн 28 нь бол одоогоор сувлалт. За 10 хүн бол гэрээ ажиглалтаас гарсан, ер нь ажиглалтын хугацаа дууссан. За 4 хүн бол гэрийн ажиглалтанд байна. За өнөөдрийн байдлаар бол одоо халдвар төвчин судлалын үндэсний төвд түрүү хэлсэн 105 хүн байна. За хөсөөтийн 2 лаборатори, дархан уулын лаборатори, зоонозын өвчин судлалын лаборатори, Дорнод Ховд аймгийн салбар лабораториудад бид нар давхарцсан тоогоор 13900 шинжилгээ хийсэн байна. За энэ давхарцсан тоогоор гэдэг бол өвчтний шинжилгээ бол энэ олон хоногт өдөр бүр хийгдэж байгаа.
Түүнээс гадна тандалтын шинжилгээ болвол 1-5 удаа хийж байна. Түрүү манайхаа ярьлаа. Ер нь одоо батлагдсан тохиолдлуудын 1-5 удаа хийж ээж 2-14 хонж байж вирусээ бол илэрч байна. Тэгэхээр бол өвчний нууц үеийн хугацаа бол нэлээд урт байх байдалтай Монгол улсад байгаа өвчлүүдийг харахад дэлхийд дахинаач гэсэн тийм байгаа. Хамгийн сүүлд батлагдсан оюутны тохиолдол бол одоо 2-3 удаагийн шинжилгээтэй 14 хонж байж илэрч байна. За вирус судлалын лабораториудад шинжилгээ хийхин зэрэгцээгээр бид нар тандалтыг бол бас Өмнө Говь аймгийн Хэвлэлийн нэвтрэгцэг, Дорн Говь аймаг, за Дархан уул аймгийн одоо хойноос орж ирж байгаад хийж байгаа. Ирж байгаа зорчигчдын дунд бол шинжилгээ хийж байна. За Өмнө Говь аймгийн Гашуун Сухайт, Шивээ хөрөнгийн Бомтоор ачаа тээврийн жолооч нар нүүрсний жолооч нар энэ хүмүүст бол бид нар 5 дугаар сарын 16-наас хойш нийт 156 хүнд бол төрөвчлсөн тестээр онц тавьсан байна. За мөн одоо Дорн Говь аймгийн Ханг мандлын бомбт, Замын үүдийн бомбтоор орж ирсэн 251 хүнд PCR шинжилгээ хийсэн байна. За ачаа тээврийн Дархан уул аймагт хийгдэж байгаа Алтан булгаар орж ирсэн ачаа тээврийн жолооч нарт бол 5 дугаар сарын 1-ээс эхэлж шинжилгээ хийсэн. Энд бол 251 хүн шинжилгээ хийсэн байна. Ингээд бол бид нар бас тандалтыг бол улс орныхон бүхэл нэвтрэгцэгээр зорчиж байгаа хүмүүст хүрч хийж за хөдөө орон нутагт хийж байгаа тандалтыг бол мөн одоо бидний мэрэгжлийн аймаг орон нутагт ажиллаж байгаа халдварт өвчний тандал судалгаа, халдвартын ажлыг эрхлэн зохион байгуулж байгаа эрүүл мэндийн байгууллагууд маань бас маш сайн ажиллаж энэ одоо шинжилгээний дээж авах хүмүүсийн тусгаарлах ажлыг бол сайн зохион байгуулж байна. За бид нар 43 тохиолдол эмчлэгдсэн. За та нөхдөд санаж байгаа. Анхны орж ирсэн одоо 3 дугаар сарын 10-наас хойш тохиолдлууд бол одоо 2-3-аас бас нь бол эмчлэгдээд эдгээд гарсан. За та нар санаж байгаа 21 оюутан зам тээврийн сургууль, бусад сургуулийн 21 оюутан орж ирсэн. Энэ оюутнуудаас 18 нь одоо эдгэрсэн. 3 хүн байна. За сүүлд орж ирсэн Батлан хамгаалахын чиглэлийн сургуулийн 59 оюутнаас 6 нь эдгэрсэн, 53 нь бол одоо эмчлэгдэж байна. Тэгэхээр манай оюутан сурагчид бол бас эх орондоо ирээд өөрийнхөө нутагт ирээд халдвартынхаа эмч мэргэжилтнүүдийн одоо ачаар орон нутгийнхаа одоо төр захиргааны дэмжлэгээр ингээд өвчнөд өртсөн ч гэсэн эдгэрээд гарч байгаад бол одоо бас талархаж байна. За бид бол нийт бол манай халдварт өвчин судлалын үндэсний төвийн клиник тасагт өнөөдөр одоо 6 баг ажиллаж байна. Нэг багт нь бол 5 хүнтэй одоо эмч, соёлогч, асрагч, ариутгагч, тэгэл эрентген техникч гэх 40 гаруй эмч мэргэжилтнүүд маань өнөөдөр 160 гаруй тохиолдол дээр бол ажиллаж байна. За мөн түүний зэрэгцээгээр манай 2 лабораторид 20 хүн болвол одоо цаг наргүй өдөр шөнөгөө татан авалт хийсэн үед лабораторийн шинжилгээнүүдээ хийж ажиллаж байна. За өнөөдөр өглөө 6 цагт бид нар хойноос Алтан булгийн бомбтоор орж ирсэн вооник тосч хүлээж авсан. Түрүү манай хүмүүс хэлсэн 340 зорчигч ирснээс 40 зорчигчийг одоо ялгаж шалдварт өвчин судлалын үндэсний төвд тусгаарлалаа. За энэ хүмүүс бол 18-аас 39 насны хүмүүс байна. За 18-аас 25 насны ихэнх нь бол 80 гаруй одоо оюутан сурагчид орж ирж байна. За манай твцсэн тохиолдлуудын бол 27 нэрхтээ 13 нь бол эмэгтэй оюутнууд байна. За ингээд бол манай тандал судалгаа ажиглалтын ажил бол үргэлжилж ажиглах байрнуудад одоо 21 хоногийн хугацаа дууссан үед нь 2-3 удаагийн шинжилгээ сөрөг гарсан үед одоо хүмүүсээ бас дараачийн шатны ажиглах хяналтандаа бол шилжүүлж ажиллаж байна. За ингээд баярлалаа та бүхэнд. За өнөөдрийн мэдээлэл дууслаа. Та бүхний сонирхлын асуултанд хариулъя. За, Услмаа эмч хариулнаа. Өнөөдрийн батлагдсан тохиолдлууд бол бүгд оюутан сурагчид байна. За, нэг нь бол түрүү манай захирал хэлсэн Батлан хамгаалахын сургуулийн оюутан. За, бус нь бол бүгд одоо оюутан сурагчид байгаа. Биеийн байдал бол хөнгөн байна.
Эмчилгээ хийлгэж байгаа хүний 100 хүн нь хөнгөн, 5 хүн нь хүндвтэр. Архаг хууч өвчтэй хүн одоо эмчилгээ хийлгэж байгаа хүн дотор жирэмсэн эмэгтэй 2 байгаа. За илгэний хавдартай 1 байгаа. Бус нь дандаа залуучууд. Архаг хууч өвчмгүй оюутан сурагчид болвол өвчл дөртөөд ирсэн байна гэсэн үг. За амсгалын дараа нийтлэг шинж тэмдгүүд бусд орноос өөр шинж тэмдгүүд. За шинж тэмдэг бол ерөөсө коронавируст халдварын үед илэрдэг шинж тэмдэг дэлхийн бусад орнуудтай адилхан байгаа. Клиникээ явцсан ч гэсэн ер нь 80 гаруй хувь нь хөнгөн явцтай. За нэг 15% нь бол хүнд, за 5% нь бол хүндвтэр маш хүндгээд дэлхийн одоо эрүүл мэндийн байгууллагын энэ юутай адилхан явж байна. За манайд илэрч байгаа гол шинж тэмдэг бол халуурхаас өмнө ханиа хамар төгжрэх тийм ээ, бие жихүүд сүрэх, за дотор муухайрах, толгой өвдөх гэсэн шинж тэмдэгтэй хөвчлөө орж ирж байна. Тэгээд бол нэг 5-6 хоноод уушгинд нь одоо CT томограф, рентгений шинжилгээгээр уушгинд нь бол хатгаа сүүдэр гарах ийм шинж тэмдгүүд бол илүү илэрч байгаа тийм. Долоон тохиолдлыг дахиад хэлье. 13-нд ирсэн 1 оюутан байгаа. Түрүүнд нь би хэлсэн шүү дээ. 6 нь бол Москва Улаанбаатарын онгоцоор 26-нд ирсэн хөсөөдөд тусгаарлагдсан хүмүүс байна. Тэгээ дандаа оюутан сурагчид. За өнөөдрийн мэдээлэл дуслаа. Маргаашийн ээлжид мэдээлэл дээрээ иргэн уулзъя. Баярлалаа.